Сайн мэдсэн хүмүүс системийн Монголын мэдээ сувагт тайм тайлбар хөтөлбөрөөр хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр Монголоос шүүх засаглалыг бэхжүүлэх, шүүхийн хараат ус бидаасан байдлыг хангах чиглэлсэн үйл явдал анхааралд байлаа. Монгол улс 1992 онд батлагдсан ардчилсан шинэ үндсэн хуулийн 27-д бол нэмэлт төгсчлэлт хийсэн. Иргэцийн суурь энэ өөрчлөлтийн хүрээнд төрийн эрх мэдэл хуваарлах, хяналт тэнцлэг бий болгох, хариуцлагыг дээшлүүлэх боломж бол бүрдсэн. Хууль тогтоох, гүйцэтгэх шүүх эрх мэдлийн хараат ус бидаасан байдлыг бол бэхжүүлсэн. Энэ хүрээнд шүүх эрх мэдлийг бидаасан хараат ус байлгах шүүхийн тухай хууль бол батлагдсан. Одоо хэрэгжиж байгаа. За шүүхийн тухай хууль бол үндсэн хуулийн нэг том салаам учир хуулийн засаглал шударга ёсны суурь гэж бол өнөөдөр үздэг юм ба. Тэгэхээр хүн бүр хууль шүүхийн өмнө тэгшрэхтэй байх. Үндсэн хуулийн зарчим шүүхийн тухай хуулиар бол бодтой хэрэгжин. Хууль хэрэглэх эрхтэй шүүх шүүгчин нээлттэй шударга хараат ус ажиллаж чадвал нийгмийн тэгшрэх хангах учиртай гэж бол эрхцөөчд өнөөдөр дүгндэг. Тэгэхээр шүүхийн тухай хуулийг энэ оны 1 сард баталж 3-р сарын 1-ээс бол хэрэгжүүлж эхэлсэн. Хуулийн шинтгэлээр эзэнтэй, эрх мэдэлтэй, эдийн засгийн хараат шүүгч бий болохыг хуулиар бол хязгаарласан гэж бол үздэг. Шүүгчд нэгэндээ нөлөөлдөг дарамтлаг байдал бол үгүй болсон. Мөн шүүгч нарын томилгоог нэг хүний гарт төвлөрүүлж хонгол үүсгэдэг үе ард тоцорсон гэх найдлага бол тээж байгаа. За өмнө нь 4 тустай хуулиар зохицуулж байсан хариуцлагыг шүүхийн тухай багц хуулинд бол нэгтгэсэн. Шүүгчийн хариуцлагыг нэмэгдүүлж шүүгчдэд хориглох 40 гаруй зөрчлийг шүүхийн тухай хуульд бол одоо наривчлан хязгаарлаж тусгасан. Хариуцлага алдсан за ёс зүйн шүүгчд хариуцлага тооцох хараат ус сахилгын хороо гэж үндсэн хуулийн бидаас байгуулга бол ажиллахаар болж байна. За өмнө шүүхийн ерөнхий зөвлөлийн дэргэд ёс зүйн хороо гэж бол ажилладаг байсан. Харин одоо бидаасан хараат ус сахилгын хороо мэрэгжлийн үүднээс шүүгчдийн ёс зүйн мэрэгжлийн алдааг бол дэмжлэн гэсэн үг. Хуулиар Монгол улсын нийт шүүгчдийн хурлаас 4 гишүүнийг нь сонгоно. За 5 гишүүнийг нь улсын хурлаас бол нээлттэй сонгон шалгуулж хэлсэн батлах юм. За мөн шүүгчийг хамгаалах чиг үүрэг бүхий шүүхийн ерөнхий зөвлөлийн зохион байгуулалт бүрэлдэхүүн томилох журам за тавигдах шаардлагыг бол хуульд наривчлан тусгасан. Шүүхийн ерөнхий зөвлөлийн 10 гишүүний 5-ыг нь одоо мөн өнөөдөр шүүгчдийн нэгдсэн хурлаанаар сонгосон бол 5-ыг нь улсын хурл бол нээлттэй сонгон шалгаруулна. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдэд тавигдах шаардлагач бол одоо өндөрсөж байгаа. Шүүгчд их хурлаараа мэрэгжлийн шүүгчээсээ шүүлтхийн төлөөлөл сонгох бол улсын хурл эрхцөөч мэрэгжлэр 10-аас доошгүй жил ажилласан. Хууль зүйн өндөр мэрэгжэлтэй сүүлийн 5 жил улс төрийн албан тушаалд эхэлж байгаагүй. Мэрэгжлийн хуульчдыг томилохороо бол онцлог зохицуулт болсон гэж бол харддаг юм аа. Тэгэхээр улсын хурлаас баталсан шүүхийн тухай хуулийн хувь заяа шүүгч нарын гарт очиж байгаа нэг илрэл нь тэд өөрсдийгөө хянах бас хариуцлага ёс зүйг хамгаалах төлөөлөл сонгож байгаа өнөөдрийн одоо үйл явдал гэж бол харж болох юм. За мөн хуулиараа одоо шүүхийн системийг шинжлэхэд шүүгчд өөрсдөө дуу хоолойгоо нэгтгэх боломж бол бүрдсэн. Тухайлбал шүүх эрх мэдлийн хүрээнд дагаж мөрдөх хууль тогтоомжийг боловсронгуй олох саналыг улсын дээд шүүхэд уламжлах, шүүхийн ерөнхий зөвлөл сахилгын хорооны үйл ажиллагааны тайланг бол сонсох, хэрэг нэхэмжлэл гомдол хүсэл хүлээн авах, хуваарлах болон хэрэг маргааныг хянан шийдвэрлэх шүүгч шүүх бүрэлдэхүүнийг суглаагаар томилох нийтлэг журмыг бол одоо өнөөдөр баталлаа. Тэгэхээр шүүхийн үйл ажиллагаатай холбоотой бусад асуудлыг авч хилцэх, зөвлөмж гаргах гэж бол заасан байдаг. Шүүхийн тухай хуулийг баталснаар Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амлуулах, за иргэдийн шударга шүүхээр шүүлгэх эрхийг хангах зорилго нэг шатаар урагшилсан гэж одоо өнгөрсөн оны сүүлээр одоо хилцэгдэж энэ оны ихэр батлагдсан шүүхийн хуульд бол хаягддаг. За энэ хуулиар иргэдийн шударга шүүхээр шүүлгэх эрхийг хангагдах хүлээлт бол өнөөдөр байгаа. Өнөөдөр нийт шүүгчдийн чуулганы нээлтэд Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэл зөвхөл оролцсон. Шүүхийн үйл ажиллагаа олон нийтэд нээлттэй байх нь шүүхэд итгэх иргэдийн итгэлд чухал өр нөлөөтэй. За энэ хүрээнд шүүхийн иргэдийн төлөөлөгчдийн оролцоог зөв хангах нь чухал байна. За түүнчлэн шин тутам үүсэж байгаа нийгмийн харилцаанд тохирсон шүүн даслах ажиллагааны төрлөөр дагнсан шүүх үндсэн хуулийн нэмэлтийн дагуу бий болсон. Иргэнд шүүхийн үйлчлэгийг шуурхай хүргэх зорилгоор тойргийн зарчмаар шүүхийг байгуулах асуудлыг шийдэх нь зүйтэй гэдгийг ч одоо төрийн дүрмийн байр сууринда илэрхийлсэн анхаарал татаж байна. Тэгэхээр тусгаар улсын шүүх эрх мэдлийн хувьд бол гадаад болон дотоодын хөрөнгө оруулагчдын хооронд үүсдэг аливаа маргааныг үндсний эрхцэн тогтолцоонд эцэслэн шийдвэрлэдэг байх нь чухал гэдгийг бас онцолсон. За үүний тулд бол шүүгчд эдийн засаг арилжааны эрхцүү нарийн ойлголтыг бүдүүн бараг тоймд үди ойлгох ус тэдгээрийг хэрэглээний төвшөнд ялгаж асуудлын гүнд орж үндсэнд дамжсан корпорац татвар болон санхүүгийн нарийн схем загварыг ойлгох хэмжээний мэдлэг урт чадвартай байхыг та бүхнээс шаардж байна гэдгийг ч бас хайгалж хэлсэн юм. За энэ шүүгч хүн өөрийн мэдлэг ур чадварыг ямагт дээшлүүлж нийгэм шинээр үүсэж байгаа харилцааг сорггоор хүлээвч хууль дээдлэн хуульд нийцүүлэн шийдвэрлэдэг байх шаардлагатай гэсэн үг.
Мөн хуулийн хэрэглээний хүрээнд Монгол улсын олон улсын гэрээг хэрэглэх асуудлыг ямагт анхаарах учиртай гэж одоо Монголын ерөнхийлөгч хүрэлцөх хэлсэн үгэндээ бол онцолсон. Төрийн тэргүүний хувьд хуулиа дээдэл шударгаар ажиллаж байгаа шүүгчтэй хууль цаасан бүрэн эрхийнхээ өрөөнд бүх талаараа бол дэмжиж ажиллана гэдгээ мэдгдсэн. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн хэлсэн үгнээс товчлон үргэв. Шүүгч та бол улс төрх бизнесийн явц суу ашиг сонирхолд үйлчлэн улс орныхоо язгуур эрх ашигаас хэзээч урууж болохгүй. Шүүгч та хэн нэгний дарамт шахалтаар хэн нэгэн эрх мэдэлтний хүсэл даалгавраар гэмгүй нэгнийг хилэмдүүлж болохгүй. Гэмт итгэлийг ял завшуулж болохгүй гэдгийг ямагт санд явахыг төрийн тэргүүний хувьд та бүхэндээ сануулга хэлье. Шүүгч та бол төрийн сүлдэндээ тангараг өргөдөг цөөн албан тушаалтны нэг юм. Өргөсөн тангарагаасаа нэц бол төрийн хуулийн дагуу хариуцлага хүлээх үүрэгч таныг бас дагалдна гэдгийг санаж явах ёстой. Миний бие нийгэм чудрагаас тогтоохын төлөө хүн засагддаггүй, хууль засагддаг ардсан чудраг нийгмийг жинхэнэ утгаар нь байгуулахын төлөө хичээн зүтгэж ажиллах болно гэдгээ ард түмэндээ хандаж хэлснийг та бүхэн бүгдээрээ санаж байгаа. Задарс нийгэм засагддаг, ядарсныг нь хайрладаг төртөө байх ёстой. Энэ бол Монгол төр. Ийм төр байсан цаашид ч байх учиртай. Иргэд олон нийтийн зүгээс шүүх хэрэг мэдлээс ямагт хүсэн хүлээдэг шаарддаг зүйл бол шударгаас ёс зүй сахилах хариуцлага юм аа. Та бүхний үндсэн хууль заасны дагуу бүх наснаар ч шүүх чимээх эрхэм хүндтэй албан тушаалд томилдог. Иймд шүүгч та томилгдсан цагаасаа эхлэн албаны нэр хүндээ ямагт өндөр төргөж ёс зүй хууль журмыг чамд бүрдэх үүрэгтэй. Шүүх болон шүүхийн захиргааны байгууллага нь шүүх эрх мэдэл хэмээх нэгэн дээвэр дор хамтдаа зэрэгцэн орших учир хууль заасан хүрээнд зөв зохистой хэлбэрээр хамтлан ажиллах нь шугал юм аа. Түүнээс бие биедээ хэрхэж эрх мэдлээ будаасалдаж суух шаардлага огт байхгүй. Өөр нэг чухал асуудал бол шүүх хавтас эрхтэй биш, хүнтэй ажилладаг гэдгийг сануулах явдал юм аа. Тэр хүмүүс та бүхний ажилд үнэлгээ өгнө. Шүүх эрх мэдлийн ажлын үр дүн хэмжих гол хэмжүүр бол шүүхийн шийдвэрийн үндэслэл, түүний хүлээн зөвшөөрөх байдал гэдгийг та бүхэн бүгд мэднэ. Төрийн тэргүүний хувьд хуулиа дээдлж шударга ажиллаж буй шүүгчтэй хууль заасан бүрэн эрхийнхээ хүрээнд бүх талаар өмгөөлөн хамгаалж ямагт дэмжин ажиллах болно гэдгээ төрийн тэргүүн та бүхэндээ бас илэрхийлж байна. Та бүхний эрхэмлэн дээдлэх үнэт зүйл бол гагцгүй улс орны язгуур эрх ашиг, үндэсний аюулгүй байдал, шударгаас хууль дээдлэх зарчим, Монголын ард түмэн гэдгийг үргэлж санаж яваарай. Тэгэхээр шүүх эрх мэдэл түүний хараат ус байдалд хэн нэг нөлөөлөх эрх мэдэл тогтоохоос сэргийлж олон талын оролцоо хяналт тэнцлийг тогтооно. Тэгэхээр Монгол улсын шүүхийн тухай хуулийн 20 дугаар зүйл зааснаар бүх шатны шүүхийн нийт шүүгчдээс бүрдсэн хуралдаан буюу нийт шүүгчдийн чуулганыг одоо 2 жил дотор нэг зохион байгуулна гэж бол заасан. Хууль хэрэгжиж эхэлснээс хойш анхудаа шүүгчд энхүү төрийн ордонд өнөөдөр бол чууллаа. Нийт шүүгчдийн 9 дугаар чуулганаар шүүхийн ерөнхий зөвлөл сахилгын хорооны шүүгч гишүүдийг нууц санал хураалтаар бол сонгосон. Дүнг маргааш нэгтгэн олон нийтэд мэдээлнэ гэсэн бол их сурвалжийн мэдээлэл байна. Чуулганаар мөн хэрэг нэхэмжлэл, гомдол, хүсэлт хүлээн авах, хуваарлах болон хэрэг маргааныг хянан шийдвэрлэх шүүгч, шүүх бүрэлдэхүүнийг суглаагаар томилох нийтлэг журмыг бол хэлсэн баталсан юм. Ингээд зарим шүүгчдийн байр суурийг одоо таахан дүргэе. Шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүнд нийт 9 шүүгч, одоо 9 гишүүнтэй. Үүний 45% нь буюу 4 гишүүн нь шүүгч хүмүүс байгаа. Энэ шүүгч 4 гишүүнийг бид нар өнөөдөр нийт шүүгчдийн чуулганаараа сонгох үйл ажиллагаа явагдаж байна. За, шүүхийн тухай шин хууль шинжилсэн найруулгад орсон нэг шинэхэн онцлог зохицуултын нэг нь өөрөө юу гэхээр шүүх Монгол улсын бүх шүүгчдийн хуралдаан буюу нийт шүүгчийн чуулган гэдэг шүүхийн тогтолцоонд багтсан шин зохион байгуулалтыг хуульчилчихсан байна. Тэгэхээр энэ шин зохион байгуулалт буюу одоо нийт шүүгчдийн хуралдаан өөрөө хууль заасан тодорхой чиг үүрэгтэй. За, энэ хуралдааныг, энэ чуулганыг ээлж чуулган 2 жилд нэг удаа зохион байгуулагдах.
тийм журамтай. Харин ээлжид бус чуулганыг Монгол улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч, Монголын одоо нийт шүүгчдийн ерөнхий шүүгчдийн 3/1 нь, Монголын бүх шүүгчдийн 5/1 нь хорлуулах санал санаачлалыг гаргаж ийм бүрэн эрхтэй ийм байгуул байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч гишүүдийг сонгох, огцруулах, шүүхийн сахилгын хорооны шүүгч гишүүнийг сонгох, огцруулах бүрэн эрхтэй. Шүүхийн үйл ажиллагаанд дагаж мөрдөгдөж байгаа шүүх хэрэг мэдлийн хүрээнд дагаж мөрдөгдөж байгаа хууль тогтоомжуудыг олсон голох саналыг улсын дээд шүүхэд гаргах. Шүүхийн сахилгын хороо болон шүүхийн ерөнхий зөвлөлийн тайлбар сонсох. Мөн шүүхийн үйл ажиллагаатай холбоотой бусад асуудлуудаар хилцэж зөвлөмж гаргах юм бүрэн эрхтэй. Шүүхийн шүүгчдийн өрөө удирдах ёсны ийм анхаашаатны байгууллага байгаа. Шүүхийн тогтолцоонд одоо шинээр хуучлагдсан шин зохион байгуулалтын хэлбэр гэж ойлгож байна. За ямар ч хэлсэн нийт шүүгчдийн чуулганы одоо сонгож байгаа энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч гишүүд сонгогдсоноор шууд үйл ажиллагаа явуулах бүрэн эрхтэй байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр одоо нийт шүүгчдийн хуралдаанаас шүүгчд нийтээрээ саналаа нууцаар гаргаж тэр шүүгч гишүүнийг шууд сонгож байгаагаар онцлогтой байгаа. Тэр өмнөхөөсөө ийм л онцлогтой. Өмнө нь болохоор шүүгчд анхан давзаалдах хяналтын шатны шүүхээс шүүгчдийг тодруулаад шахлын хорооны жишээ гишүүний шүүгч биш байж ч болох байсан байдаг байсан. Ер нь бол жишээ нь одоо давзаал шатны шүүхийн шүүгчдийн төлөөлөл нь өмнө шүүгч биш хүн байж болдог байсан байхгүй тий. Одоо бол заавал шүүгч гишүүнийг бид нар тодруулаад эрхгүй албан тушаалтанд буюу Монгол Улсын ерөнхийлөгчд өргөн мэдүүлдэг байсан. Тийм ээ ерөнхийлөгч ингэж томилдог байсан бол одоо бид нар бүх нийтээрээ саналаа одоо нууцаар гаргаж шууд сонгодгороо энэ нийт шүүгчдийн чуулганы анхтар шуулганы онцлог бас оршиж байгаа маа. Өнөөдөр сонгогдсон дөрөнгө гишүүнд хэдэн шүүгч өрсөлдөж байна? Хэр одоо хараат бас дөрөнгө гишүүнийг гаргаж ирч чадах бол? Шүүгчд бол хараат бас байдлаа хадгалж сурсан хүмүүс. Тэ мэ? Монгол улсын одоо үндсэн хууль зааснаар ард түмний өмнө тангараг өргөсөн хэрэг маргааны хянь шийдвэрлэдэг ийм чадвар чадвартай хүмүүс. Энэ дэр бол би санаа зовхгүй байна. Харин сахилгын хороонд нийт 10 шүүгч нэрэ дэвшүүлсэн байна. Шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч гишүүнд 16 шүүгч нэрэ дэвшүүлсэн байгаа. Эдгээр шүүгчид өөрсдийнхөө нэр дэвшүүлэх болсон үндслээ одоо хуралдаанд танилцуулна. Тэгээд саналаа нууцаар гаргаж бүх нийтээрээ шууд сонгуул яг арчилсан зарчмаар явагдана. Хэлцэж бүх шүүгч нар чуулганаараа шийдвэрлэх ёстой нэг чухал асуудал бол энэ нэхэмжлэл хэрэг өргөдөл гомдол хуваарлах шүүх бүрэлдэхүүн томилох нийтлэг журмыг бол Монгол улсын хэмжээний бүх шүүхүүдэд мөрдөх ийм журмыг батлах хэрэгтэй байгаа юм. За журмын төслийг бол одоо нийт шүүгч нар танилцуулагдаад 5 сарын хугацаанд бол санал авсан байгаа. За өнөөдөр бол энэ журмын төсөлд ирсэн саналууд болон журмын төслөө хэлэлцээ давтна гэсэн ийм журамтай байгаа. За энэ шин шүүхийн тухай хуулиар бол энэ хэрэг нэхэмжлэл хуваарлах журмын нийтлэг суур үндэслэлийн буюу энэ санамсаргүй тохиолдлын байдлаар хуваарлах журамтай байх ёстой. Энэ журмаа бол өөрөөсөө батлах ёстой гэдэг ийм журмыг зохицуулсан байгаа. Тэгэхээр энийг бол энэ хуулийн хүрээнд дахиад нэг юм эрхцүүн акт гэсэн үг тий гаргаж батлна. Шүүхийн онцлог буюу өөр өөр шалтгаанаар бол шүүхэд ирж байгаа нөгөө шийдвэрлэдэг хэрэг маргааны төрлийн тоо хэмжээ, хэрэг маргааны төрөл, за шүүхчийн тоо зэрэг нь ингээ өөр өөр байдаг учраас яг энэ нийтлэг журмдаа дараа нь нийцүүлээд бүгдээрээ наривчилсан шүүхтэрээ бол зөвлөгөөнөөрөө наривчилсан журмаа дахиад батлах болов уу гэж хэлж байгаа. На ер нь бол 3 сарын 1-ний өдрөөс хойд үйлчлснээс хойш бол Монгол улсад бүх шүүхүүд шүүхчдийнхээ зөвлөгөөнийг хийгээд өөр өөрийнхөө шүүхтэр бол энэ тохиоллын санамсаргүй журмаар хуваарлах журмаар баталсан байгаа. За энэ анхдугаар чуулганаар хилэлцэж байгаа асуудал буюу шүүхийн ерхий зөвлөл болон шүүхийн сахилгын хорооны гишүүд сонгогдсоноор за улмаар энэ институц өөрөө эрхцүүлэн чадамжтай болж за энэ практикт амьдрал дээр гараад байгаа асуудлууд шийдэгдэх үндэс бүрдэж байгаагаараа энэ анхдугаар чуулганы ач холбогдол нь оршиж байна гэж бодож байна. Шүүгч бол гагцгүй хууль захиргаатай шийдвэр гаргадаг, хэрэг маргааны хянан шийдвэрлэдэг. Мэдээж аль аль оролцогч бол ялагдсан талжуул бай, мөнхийн гомдол тейдэг. Шүүгчд одоо хөдөлгдөж जैन, арилгалт өртөж जैन гэдэг ярьдаг те. Тэгээ энэ одоо хүрээнд бол хэрхэн яаж хараад бас бидаасан ажиллах шүүхийн одоо нэр төр олон нийтэд илүү бас өөрөөр ойлгох ийм одоо дэд төс болж чадвал энэ ихсэн шинжилэл. Т
За шүүх эрх мэдлийн үйл ажиллагааны үнэлэлт дүгнэлт бол олон нийтийн итгэл үнэмшлээр тулгуурлаж явагддаг. За авилгатай тэмцэх газар, за бусад олон улсын судалгааны байгууллагуудаас гарч байгаа энэ хараат бус байдлаа хэрхэн хэрэгжүүлж байгаа вэ гэдэг индекс үзүүлэлт бол харьцангуй өөр өөр байдаг. За өөрөөр хэлбэл авилгатай тэмцэх газрын судалгаа бол илүү шүүхийн үйл ажиллагаа хаалттай шударга явагдаж чадахгүй байна гэдэг тоон үзүүлэлт бол өндөр. Яг хэргийн оролцогчдоос авсан судалгаа бол бас өөр арай өндөр түвшинд гардаг. Тэгэхээр энийг ер нь цаашид бол ер нь нэг тийш нь болгож мэрэгжлийн институтууд энэ талаар нэг мөр дүгнэлтүүд гарч явах тэр нь илүү ач холбогдолтой юм байна гэж миний хувьд хардаг. Нийтэд илүү нэг цонхоор мэдээлэл өгдөг байх тийм шүүхийг илүү итгэл үнэмшилтэй болохын тулд хууль хэрэгжлэг ба хараат бас байх нь аюул чухал байна тийм үү? Тийм. Шүүх сүлийн үед бол ил тод байх гэдэг энэ бол шүүхийн үйл ажиллагааны нэгэн хэсэг болж явж байгаа. Тэгэхээр ил тод болсноор олон нийтэд үйл ажиллагаа нь нээлттэй хардах сэрдэх нь багаснаа л гэж үзэж байгаа. Сахилгын орооны гишүүдэд та бүхэн шүүгчд анх удаа ингээд дотроосоо бас дөрөв гишүүнийг сонгох нь шүүхийн ерхий зөвлөлд сонгох нь. За энэ нь өөрөө та бүхний одоо хараат бус ажиллах илүү нээлттэй байхад ямар хөшөөг бий болох вэ? Ямар давуу талыг бий болох вэ? За шүүгчдийн дундаас сонгож байгаа гэдэг утгаараа бол шүүхийн тогоон дотор байж байгаа нарийн ширийн зовлонг бол арай илүү шийдэх болов уу гэж харж байгаа. Хяналтын шатны шүүхээс нэг, анхан шатны шүүхээс нэг, давзаалтах шатны шүүхээс бол хоёр шүүгч гишүүнийг сонгохоор хууль засны дагуу энэ чуулганаар асуудлыг шийдвэрлэж байгаа. Нийтлэг журамч таны ерөн санаа бодол юу вэ? Төслийн танилцуулга. Нийтлэг журам бол шүүхийг харддаг сэдвүүдийн нэгэн хэсэг нь. Тэгэхээр энэ чуулганаар бол нийтлэг журмыг баталж байгаа. Шүүгчдийн зөвлөгөөн хуулиараа бол наривчлан тусгай зөвлөгөөний тогтоолоор тий наривчлан гаргаж байгаа энэ журмыг. За энэ хөө шүүгчд өнөөдөр нийтлэг журмаа өөрөөр хэлбэл хэрхэн яаж одоо шүүх ажиллагаанд цаашдаа шүүгчдийг оролцуулах уу? Иргэдийн дунд байдаг хардлагыг одоо багасгахын тулд том газрын зургийг яаж харах уу гэдэг байдлаар бол хандаж байна. Тэгэхээр шүүгчдэд хариуцлага тооцдог шүүхийн бидаасан байгууллага нь бол одоо шүүхээсээ тусдаа байх ёстой гэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шийдсэн. Сахилгын хорооны шийдвэр эцсийн байх асуудлыг бол хуульчилсан. Улсын дээд шүүх сахилгын хорооны шийдвэрийг ганцхан үндслээр бол хянана. Энэ нь сахилгын хэрэг үүсгэгдсэн. Сахилгын шийдвэр хүлээсэн тэр шүүгчийн үндсэн хууль заасан өөрөө өөрийгөө өмгөөлөх тайлбар мэдүүлэг гаргах эрхийг хангаж өгөөгүйгээр шийдвэр гаргасан тохиолдол хяна гэж бол зохицуулсан байна. Бусад үндэслэлээр агуулгаар нь тухайн шүүгчийг огцруулсан уу, тухайн шүүгчд сахилгын шийдвэр оногдуулсан уу гэдэг нь асуудал руу дээч үг шууд орохгүй гэсэн үг. За шүүхийн багц хууль батлагдсанаар шүүгчдэд хариуцлага тооцох хяналт тавих хөндлөнгийн хараат ус үндсэн хуулийн байгууллага ажиллах боломж ул бүрдэж байгаа нь энэ сахилгын хороо. Тэгэхээр олон улсын хараат ус хөндлөнгийн үнэлгээгээр Монгол улсын шүүх хараат ус байдлаараа дэлхийн одоо 140 улсаас 120-д жагссан одоо юм үзүүлэлт байдаг. Өөрөөр хэлбэл одоо Монгол улсын шүүх эрх мэдэл хараат ус байж чадахгүй байна гэдгийг бол олон улсын судалгаа харуулж байгаа учраас одоо цаашдаа бий даасан хараат ус байдлыг хангахын тулд энэ шүүхийн шинтглийн реформ хийгдэнэ гэдгийг ч одоо хууль тогтоочид бол хэлж байгаа. Шүүхийн системийн гажуудлыг эхцүү тохируулгаар нь засахгүй бол өнөөдрийнхөр бод яваад байж болохгүй гэдгийг бол хаа ханаа бол ойлгосон. Тиймээс ч одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд шүүх засаглалын талаар шүүхийн эрх мэдэл хяналт нэзэл хуваарлалтыг илүү тод оруулж ирсэн. Үүнтэй уялдуулаад шүүхийн тухай одоо багц хуулийг бол одоо баталсан гэдгийг бол үзэж таах юм бол анзаарч байгаа. За үүнийд бол одоо шүүгчд бол өөрсдөө хилэлцэж системийн зөв залах одоо бүтцээ нийтлэг журмаараа төрийн ордонд бол их өнөөдөр бол анх удаа хилэлцсэн нь бол яг хор гол нийтийн хувьд бол анхаарал татсан юм сэдв. Тэгэхээр улсын хурлаас 2016 онд шүүгчийн оромтоог 699 байхаар бол тогтоосон. Өнөөдөр анхан шатны шүүхүүд 393 шүүгч, давцаалдах шатны шүүхүүд 103, хяналтын шатны шүүхүүд 23 юу нийт 519 шүүгч бол ажиллаж байна. За шүүхийн практикаас харахад өнөөдөр эрүүгийн болон цахиргааны хэрэг за иргэний хэрэг гэдэг ингээд дагансан байдлаар одоо шүүх ажиллаж байгаа. Хамгийн их ачаалттай ажилтг нь бол өнөөдөр эрүүгийн болон иргэний хэргийн шүүхчд бол ажилладаг гэсэн мэдээлэл байна. Тэгэхээр өнөөдөр 699 700 орчим шүүхч ажиллах ёстой ч гэсэн
519 шүүгч одоо нийт хэрэг маргааны хянаж шийдвэрлэхэд ажиллаж оролцож байгаа гэдэг нь шүүгчдийн ачаал бол маш өндөр. Тэгээ шүүгчдийн ачаал өндөр байдаг учраас зарим хэрэг одоо хэргийг хянаж шийдвэрлэх хугацаа бол богино байдаг. Үүндээс магадгүй шүүгчдийн одоо алдаа гардаг байхыг үгүйсэхгүй. Тийм учраас орон тоогоор нь бүтцээр нь бол ажилуулах шүүгчд ноогдох ачаал ийг нь тэнцүү байдлаар хуваарлаж эргээд хуулийг хэрхэн хэрэгэлсэн хуулийн дагуу одоо зөв шийдвэр гаргаж үгүй юу гэдэг дээр хяналт тавих болцоо бол бүрдэн гэдгийг бол шүүхийн ерхий зөвлөлийнхэн бол удаа дараа мэдэгддэг. Зөвнөөс гадна шүүх байгууллага бол хараат тус бие даасан байдлаар ажиллах ёстой. Гэтэл өнөөдөр бол улсын хэмжээд одоо 8 шүүх ямар нэг байгууллагаар түрээсийн болоод аймаг сумдын засаг даргын хамгийн газарт бол ажилладаг. Энэ нь өөрөө шүүхийн хараат бас бие даасан байдлыг бол салдагдуулдаг. Нэг дид үтс. Үүнийг засах ёстой гэдэг байдлаар өнөөдөр шүүхийн салбарынхан бол бас хаягддаг юм. За өмнө хаалганы цаан дараа шийддэг байсан бол одоо шүүгчд өөрсдөө оролцож байгаагаараа энэ удаагийн чуулган бол анхааралд орж ирлээ. За хууль амлах хэсэг нь хүнээс хамаарна. Тэр дундаа Монгол Улсад шүүх эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа 519 шүүгчээс хамаарна гэсэн үг. Шүүх шүүгчдийн хараат ус байдлыг хангах хариуцлах сахилгыг бол дээшлүүлэх хуулийн гол зохицуултыг амлиулахад бол хууль хэрэгжүүлэгчд өөрсдөө бол байдаг. Мэдээж олон нийтийн хяналт энэ дээр бол чухал. Хэрв шүүгч нь хариуцлага алдсан, ашиг сонирхол, ёс зүйн зөрчил гаргасан бол хариуцлага хүлээдэг байх зарчим бол бэхжсэн. Энэ хууль заасан үндэслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь төдгөл зүйлэх, огцруулах болон сахилгын босч шийтгэл оногдуулах чиг үүрэг өгөхөд бидаасан байгууллага болох шүүхийн сахилгын хороо улсын хэмжээнд одоо ийм хүү ажиллах эхний одоо боломж бол бүрдэж байна. За энэ хүү шүүхийн шинтэглийн гол газрын зургийг хэрэгжүүлэгчд өөрсдөө бодлого тодорхойлох хяналтаа хэрэгжүүлэх асуудлыг өнөөдөр анхудаа бол хилцсэн. Өнөөдөр болсон за нийт шүүгчдийн чуулганаар шүүхийн сахилгын хорооны 4 гишүүнийг сонгосон бол улсын хурл үлдсэн одоо 5 гишүүнийг сонгон шалгаруулж томилох ёстой. Мөн шүүхийн ерөнхий зөвлөлийн 5 гишүүнийг бол улсын хурл сонгох хүлээлт байгаа. За энэ 10 гишүүнийг сонгосноор одоо шүүхийн тухай хууль цаашаага хэрэгжих, амлах, хэрэгжүүлэх бүтц бий болох ийм одоо учиртай. Тэгэхээр шүүхийн тухай хуулийг хэрэгжүүлэх бүтцийн энэ байгууллагыг хэдийд одоо бүтэн болгох сонгон шалгуулалтын ажлын явцын талаар бид улсын хурлын хууль зүйн байнгын хороонд дарга бямц цогтоос тодруулга авсан. Энэ ярилцлагыг одоо та хүн түргэе. За шүүхийн тухай шинжил батлагдсан. Үүнтэй холбогдуулаад үндсэндээ бол шүүхүүд бас өөрт нь арчил ирж байгаа. А шүүгч нар маань анх удаа чуулгана хийчихсэн. Бүх шүүгч чуулгана. За энэ чуулганараа юу шийдэх гэж байгаа вэ? Нэгдүгüүрт нь шүүхийн ерхий зөвлөлийн шүүгч 5 гишүүнийг энэ одоо өөрсдөө сонголт нууц салбараас сонгоно. А нэр төвчлэн чөлөөтэй. Урд нь бол шууд дарга томилоод сонгогчдөг гэсэн бол одоо тэгэхгүй. Хоёрдугаарт нь сахилгын хорооны шүүгч 4 гишүүний одоо шүүгч нар маань өөрсдөө бас нууц салбараас хэрэгэд шүүгч нар өөрөө дундаасаа нэрээ төвчлүүлээд сонгох чинь. Ийм байдлаар үндсэндээ шүүхийн одоо дотоод ардчлалыг тийм хүлэн зөвшөөрөгдсөн үнэхээр шүүгчдэр их хамгаалж чадах нэг талаас нөгөө талаас үнэхээр одоо шударга шийдвэр гаргаж чадах хүмүүсээ сонгох бололцоо боломж бид нар шүүхийн тухай бий болгож өгсөн. Энэ өнөөдөр шүүхийн анхдагч чуулганд хийгдэж байгаа. За улсын хурал дээр бас ажлын хэсэг гарсан байгаа. А энэ бол шүүхийн ерхий зөвлөлийн шүүгч бас 5 гишүүн шүүхийн сахилгын хорооны шүүгч бас одоо сахилгын хорооны 5 гишүүнийг бид сонгох ёстой. А сонгоод ажлын хэсэг манд одоо тийм сонгон шалгуулалт хийгээд улсын хурлын байнгын хууль зүйн байнгаараа улсын хурлын чуулганд оруулж одоо томилуулна. За энэ процесс бол явагдаж байгаа. За энэ дээр бол урд нь бол бас мөн адилхан тийм үү. Хэдхэн одоо дарга нарын хүрээнд одоо тэрийг санал болгох чинь санал болгох чигэл чуулган руу ороод ингээл явж томилждаг байсан бол одоо бид нэр шүүхийн сахилгын хороо шүүхийн одоо ерөнхий зөвлөлд нэр дэвшэх хүмүүс чөлөөтэй өөрийгөө дэвшэх бололцоо хангаж өгсөн. За олон нийт мэдээлсэн энэ одоо юм хүмүүс дэвшиж шүү. Энтэй бол одоо мэдээлэл байна уу гээд. А түүнийхээ дагуу ажлын хэсгийн хүмүүс нэг үслээ одоо уулзалт ярилцлагууд хийсэн. Тус тустай илтгэж хүмүүс нь. А холбогдох хүмүүс мэдээлүүдийг авсан. А үүнийхээ дараа бид өнгөрсөн сая 5-р хагасаан бүтэнсэн одоо 3 өдрийн туршид нийт нэр дэвшиж байгаа 53 одоо нийт дэвшигч нартаа нэг үслэн нүүр тулсан ярилцлага ажлын хэсгийн 14 гишүүн хийлээ. Ингээ харж байхад бол үнэхээр одоо ажлын хэсгийн хүмүүс ингээд нүүр тулаад уулзаад ярилцлагыг шал өөр байдаг юм байна. Үнэхээр тэр хүмүүс хэр зэрэг бэлдсэн байна, хэр зэрэг мэдлэгтэй байна, хэр зэрэг туршлагатай байна, хэр зэрэг чадвартай байна те. А хэр зэрэг ёс зүйтэй байна, урд өмнө одоо ирсэн мэдээлэлүүд үнэн байна уу, худлаа байна уу? А гэдгийг одоо ярилцсан дундаас бид нэг тараад үнэхээр гарцсан байхгүй. Энэ хүн бол чадах юм байна, энэ хүн бол чадахгүй юм байна гэдгийг бид нар бол ажлын хэсгийн гишүүдээс өөрсдөө итгэл үнэмшлиг олж авчиж байгаа. Ийм байдлаар ингээд урд өмнөхөөс тийм үү. Гэнэтх нэг хүн дарга нэг санал болгодог, дарганы санал болгосны оруулж ирээд томилдог чуулгандар байсан бол одоо ингээд маш удаан хугацааны процесс ил тод нээлттэй ингээд явхаар бол олон нийтийн шүүлтүүд тийм үү. Ажлын хэсгийн гишүүдийн одоо итгэл үнэмшлэр
энэ одоо нэлийн өндөр шалгуур хангасан хүмүүс гарч ирэх бололцоотой болох юм байна гэдэг үтнээс шүүхийн энэ хуулийн одоо өөрчлөлт бол бас амьдралд өргөж өгөх юм байна гэдэг итгэл үнэмшил одоогоор төрөд явчихна. Тэгэхээр процессын үед бол хэр хугацаа орох бол за ингэснээр хараат ус одоо энэ гишүүдийг сонгохын тулд та хэлээ сонгож шалгуулт гэдэг. Тэгэхээр үнэхээр хараат усаар өнөөдрийн шүүхчдийн шүүхийн байгууллагын те энэ одоо олон нийтийн хувьд бол бас нэлээд шүүмжлэлтэй ханддаг энэ асуудлуудыг ил тод бол хараат ус ажиллахад ямар хөшүүрэг өгсөн хүмүүсийг гаргаж ирэх хэрэгтэй вэ? Ерөөсөө л улсын хурлаас батлалт батлсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шүүхийн хууль бидний батлсан. Зорилго нь бол ард түмэдэнд одоо нэр хүнд нүмчээд байгаа шүүхийг яаж шударга болгох вэ? Хоёр дахь нь тийм үү шүүхийг яаж тийм үү бие даасан болгох вэ? За гурав дахь нь тийм үү шүүхчийг яаж тийм үү хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг болох гэсэн зорилго агуулсан. Энэ хүрээнд л одоо шүүх хэрэгэл зөв шүүхэн сахилгааны одоо нэр дэвшинтэй асуудлыг бид нар ярьж байгаа. За энэ процесс бол одоо ажлын хэсгийн гишүүд эх 7 хоногт үндсэндээ бол энэ 7 хоногт тодорхой одоо тий хууль зүйн байнгаар санал болох хүмүүсээ бол нэр дэвшүүлж ажиллагаа хийгдэх бах. Дүүний дараа бол хууль зүйн байнгаар нээлттэй томилгооны сонсгол зарлагдана. Нээлттэй томилгооны сонсгол дээр ажлын хэсгийн гишүүдийн гаргасан тийм үү нэр төвч гаргаж ирсэн хүмүүс нь үнэхээр одоо тийм шалгуур хангасан хүн байна уугүй байна уу гэдэг дээр дахиад ард иргэдээс хэвэл мэдээлэл олон нийтээс мэдээлэлүүд авагдана. А түүнийхэн дараа томилгооны сонсгол нээлттэйгээр хийж томилгооны сонсголын дараа хууль зүйн байгуулалтын хуралдаанаар оруулж түүний дараа улсын хурлын чуулганд оруулж томилогдно. Ингээд бодох юм бол үндсэндээ болоод одоо бидэнд бас нэг сар орчмын процесс байх. Тэгэхээр үндсэн хуулийн байгууллага сүүлсэн сахилгын хороо бол хуучнаас одоо ёсцсон хороо гэж бол байлаа тийм. Тэгэхээр энэ үндсэн хуулийн байгууллагын хувьд сахилгын хороо бол өнөөдрийн шүүхийн шинтгэлэг их гол шүүхийн шинтгэлд хяналт тавих гол бүтц гэж бол харж болох уу? Яг болно тийм. Шүүхийн ерөнхий зөвлөл бол тийм үү? А ямар хүнийг шүүхч болох вэ? Мэдлэгтэй, чадвартай, туршлагатай, дадлагтай шүүхч чадах нь уу гэдэг тийм сонголт шалруулалт хийдэг байгуулах шүүхийн ерөнхий зөвлөл бол а шүүхийн сахилгын хороо бол тийм шүүхч нарын гаргасан тийм үү? Ёсцсон болон сахилгын мэрэгжлийн тийм үү? А цаашлаад бүр одоо ирүү иргэний одоо тийм үү хуулийн хүрээнд хариуцлага тооцох байгууллага. Өөрөөр хэлэх юм бол шүүгч нарыг шүүдэг байгууллага. Шүүж одоо хариуцлага тооцох уу, тооцохгүй гэдэг шийддэг байгууллага. Энэ үднээсээ бол үндсэндээ бол одоо нэлээд одоо том одоо тодорхой чиг өргөх байгууллага. Шүүгч нарыг шүүдэг байгууллага гэж ойлгож байна. Шүүгч нарын шүүгч нар болов сахилгын орооны гишүүд. Сахилгын ороог маш сайн бүрдүүлж чадсанаар өнөөдрийн шүүхийн реформыг нэлээд сайн өргөжлүүлэх нь л гэж харж болох юм тийм хүлээлттэй. Тийм яг зөв. Тэгэхээр шүүхийн тухай хуулинд бид нар тийм шүүгч нарт хориглох, хязгаарлах заалтуудыг маш тодорхой зааж 40 заалтаар. За тэр 40 заалт дээрээс нэмээд тийм сахилгын хорооны гишүүд нь өшөө илүү олон заалтаар илүү үүрэг хүлээжтэй ирэхэ хязгаарлуулж байгаа. Хориглож бас үйл ажиллагаанд хориглогдож байгаа. А тийм болохоор тэр 40 заалтаар үнэхээр одоо шүүгч нарт тийм алдаа гаргаж өгөхгүй юу гэдгийг л сахилгын хороонд шийдэх. Өөрөөр хэлэх юм бол урд нь бол толгойг нь илээд өнгөрч болдог байсан, алдааг нууд наргалууд өнгөрөж болдог байсан. Шүүгч нар шүүхийн ёс зүйн хороо тийм шүүгчний алдааг те хайцаалдаг юм байсан бол одоо тийм боломжгүй болсон. Хөө хэлцэх хугацаатай болсон. Иргэдийн гомдлоо тийм шүүхийн сахилгаараа шийдвэр гаргадаг болсон. Ийм болохоор бол үндсэндээ бол шүүгч нар алдах эрхгүй болж байгаа. Шүүгч нар алдаа гаргах юм бол алдаа нь хинэш одоо тийм хараас мултрах боломжгүй болчих. Энэгээр шүүхийн сахилгаар бол маш хариуцлагатай байгууллага. Энэ хууль маань болсон. Хэрэгжүүлэхэд хуулийг амлиулахад одоо манай шүүгч нар болон сахилгын хороо шүүхийн хэрэг зөвлөлийн гишүүдийн одоо чин шударга тийм үү хариуцлагатай ёс зүйтэй ажиллаа хийж хэрэгжүүлэх одоо тэгжээж энэ хууль маань амьдралд үр дүн өгөөч шударга шүүхтэй болох ард түмний одоо хүсэл биелнэ. Шүүхийн шинтгэл энэ намрын чуулганд үргэлжлэн гэж байгаа ямар хуулиуд орж ирэх вэ? Шинтгэлийг илүү төгөлдржүүлэх ямар одоо иргэцэн зохицуулт өнөөдөр өгүүлэгдэж байгаа. А шүүхийн тухай хуулиас гадна одоо бидний эрүүгийн процессын хуулиуд байж байгаа, зөрчлийн хуулиуд байж байгаа. За мөн одоо шүүх байгуулах тухай хууль байж байгаа. Тийм үү? Энэ хуулиудыг бид нэс хэлцэх ёстой байж байгаа. Энэ хуулиуд ямар агуулгаар илүү сайжирч орж ирэх вэ? За үндсэн хуулийн заасны хүрээнд бид нар шүүх байгуулах тухай хууль тийм үү? Шүүх тойргих байх юм уу? Тийм тусгаар дагансан шүүхтэй байх юм уу? Гэдэг асуултыг засгийн газар оруулчих ёстой. Энийг бид нар одоо ярина. За үүнээс гадна одоо бас тийм одоо шүүхээр одоо хэрэг маргаа шийдэж байгаа энэ процессын хуулиуд дээр бас томоохон бас өөрчлөлт хийх шаардлагатай байна. Сайн хуу улсын хурлын одоо намрын чуулган дээр улсын хурлын дарга зандасчдын бас хэлж ирсэнээр шүүхийн шинтгэлийн одоо хуулиудыг үргэлжлүүлж одоо намрын чуулганд хэлцэнэ гэдэг бол одоо саяны улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын орон дээр бямцагтээ хэлсэн энэ хуулиуд бас анхаарал татсан тодорхой байна. Тэгэхээр өнөөдөр одоо шүүгчдийн нэгдсэн шүүгчдийн одоо чуулган анх удаа боллоо. Энэ бол одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу шүүхийн тухай хууль батлагдсны дагуу анх удаагаа болоод Монгол улсын нийт шүүгчд чуулж шүүхийн шинтгэлийг хэрхэн яаж үргэлжлүүлэх вэ? За шүүх одоо хараат ус бие даасан хяналттайгаар ажиллах өөрсдийн одоо тохируулга механизм бүрдүүлэхэд бол шүүгчд өөрсдийн дуу хоолойгоо нэгтгэж шүүхийн одоо шинжилгээг урагшлуулах нэг том алхам хийлээ гэж бол өнөөдөр харж байгаа. За өөр Монголын мэдээ суваг тайм тайлбар хөтөлбөрөөр хөндрөлж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.